шүү дээ. Алсын араа 2005 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого болно. Шин сэргээлтийн бодлого тулсан эдийн засгийн тэргүүлэг ач холбогдолтой томоохон мөтен байгуулалтын төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, аймаг орнуудад үйлдвэрлэл технологийн парк байгуулах, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлж ажлын байр бий болгох, цаашлаад хот суурин газар шин суурилын бүсүүдийг бий болгоход эрчим хүчний их үүсвэр, дамжуулах, түгээх шугамсалжийг шинээр барьж хуучин хөтөн чадлыг өргөтгөх, эрчим хүчний үйлдвэрлэл хангамжийн найдвартай байдлыг дээшлүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Цахилгаан эрчим хүчний хэрэглээ жилд дунджаар 7-8% өсч, эрчим хүчний салбар системийн нийт суурилагдсан хөтөн чадлыг бүрэн ашиглаж, импортын эрчим хүчний дэмжлэгтэйгээр өвлийн оргил ачааллыг давж байна. Шин сэргэлтийн бодлогод хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн грант 450 мегаватт хөтөн чадал бүхий 5-7 цахилгаан станц, 400 мегаватт хөтөн чадал бүхий Багнуурын цахилгаан станц, 300 мегаватт хөтөн чадал бүхий Бөөрлжүүдийн цахилгаан станцыг барьж байгуулах, мөн Дулааны 3-р цахилгаан станц 300 мегаваттар өргөтгөх төслүүдийг төлөвлөсөн. Өөр амжилтын өөрчлөлтийн тухай 2015 оны Парисын хэлэлцээний зарийн дагуу олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас нүүрсний эрчим хүчний их хөсөрд болох санхүүжилд хумигдсан. Мөн бүгд найрамд хэдтард улсын засгийн газар хилийн чандад нүүрсний эрчим хүчний шинэ их хөсөр барих санхүүжүүлэхээс татгалзах бодлогыг 2021 оны 9-р сард илэрхийлсэн. Монгол улсын эрчим хүчний анх төгсний үйлс баялагтад тулгуурлан суурь ачааллын горомд ажиллах том чадлын дулааны цахилгаан станц барих зайлшгүй шаардлагатай боловч санхүүгийн их хөсөрийн хязгаарлалт олон улсын худалдаа бизнес тулгуурчуд цар тахлын нөлөө өнөө өсөлт зэрэг шалтгааны улмаас эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт татахад хүндрэлтэй болж байна. Иймд нүүрсээр ажиллах дулааны цахилгаан станц барих болон өргөтгөх төслүүдийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд үндсэн тоног төхөөрөмжийг импортоор худалдаж авах болон дотоодод үйлдвэрлэхэд тодорхой хугацаанд татварын дэмжлэг үзүүлэх хуулийн төслүүдийг Монгол Улсын засгийн газраас боловсруулан улсын хуралд өргөн барьж байна. Тухайлбал цахилгаан эрчим хүчний 5 мегаваттаас дээш хөтөн чадалтай дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хөтөн чадалтай их үсэр барих суурилагчийн хөтөн чадлыг өргөтгөх тухайн шинэ их үсэрэг цахилгаан дулааны хангамжийн системд холбох шугам болон дагалдах дэд бүтцийн төслийн үндсэн хөрөнгөөр бүртгэгдэх дотоодын үйлдвэрлэлээ сангах боломжгүй импортоор оруулах тоног төхөөрөмжийн импортын нэмэгдсэн өртгийн албан татвар төлөх хугацааг 4 жил хүртэл хугацаагаар сонгох эсвэл уг татварыг 4 жилийн хугацаанд хэсэгчлэн төлүүлэх эдгээр тоног төхөөрөмжийг гайлын албан татвараас чөлөөлөхөөр гайлын тариф гайлын татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тушгсан. Төвчлэн цахилгаан эрчим хүчний 5 мегаваттаас дээш хөтөн чадалтай дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хөтөн чадалтай их үсвэрийн үндсэн болон тусах тоног төхөөрөмж үйлдвэрлэх үйл ажиллагааны орлогод ногдох албан татварыг 90% хөнгөлөх зохицуулалтыг аж ахуйн нэгжийн орлоголон татварын хувьд нэмэлт оруулах хуулийн төсөлд тусгсан болно. Эрчим хүчний нэгдсэн систем тогтвортой үйл ажиллагаатай том чадлын станцууд холбогдсоноор сэргээх эрчим хүчний шинэ их үсвэрүүдийг холбох техникийн боломж бүрдэж системийн оновчтой бүтэц бий болох ач холбогдолтой юм а. Татварын хөнгөлөлт чөлөөлөлт дэдлүүлэх хугацааг цахилгаан станцын барилга хөсөлтийн ажил үргэлжлэх хугацаатай уялд болно. 2029 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэл байхаар хуулийн төслүүдэд тусгасан. Гайлын тариф, гайлын татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай аж ахуйн нэгжийн орлоголон татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэн шийдвэрлэж өгөх хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, шинэ